За 2021 оны 11-р сарын байдлаар агарын бохирдол өмнөх оны мөн үеэс 35-40% нэмэгдчихэ. Энэ жил нийслэлд төр оршин суух болон шилжиж ирсэн үрхүүц нэмэгдсэн, мөн тээврийн хөрслийн тоо нэмэгдсэнтэй холбоотой гэж тайлбарлаж байна. За тухайлбал нийслэлд төр оршин суухаар 20,000 үрх бүртгүүлжээ. Мөн гэр хорооллын үрхүүд уламжлалт 100 хэрэглэж байгаа нь нөлөөлж байгаа юм. Тодорхойлбол 141,968 үрхийн 100-ыг тоолоход 87,000 нь уламжлалт 100 хэрэглэж байгаа юм а. За энэ хүү гэр хорооллын бүс буюу за Баянхушуу, Хайлаа дамтарч орчимд анхаарын бүх хүртэл буурахгүй байна. Гад түлж байгаа айлынхаа тоог бууруулаагүй бол нэмхэл юм бол нэг үнэн байгаа ч сайжруулсан шахмат түлш утаагүй түлш бол биш шүү дээ. Шүдэнд зурж ян гал гаргаж ян яндангаас утаа гарч ян. Тэгээ энэ тоо механикаар өсчл байвал энийг дагаж ирж байгаа эрсдлүүд нь яг энийгэ дагаж орж ирч. Стандартын 100хгүй байна. Таван толгой түлш компани нийслэлийн агарын бохирдолтой тэмцэх газар агарын чанарыг сайжруулах бүс буюу яг одоогийн нийслэлийн 6 дүрэг. Нэг ч айл өрхийг түүхийн нүүрс төлөвлөхөн тулд бүр ирсэн түр ирснээс үл хамааран бүх айлыг сайжруулсан шахмат түлшээр хангаж байна. Түр ирсэн гэж хорондоо бүртгүүлээл бүртгүүлснийхаа дагуу ирж карта аваад ингээл явж байна. Түлж байгаа. Тэрнээс түр ирснүүд нь түүхийн нүүрс төлөөд бүр ирснүүд нь сайжруулсан шахмал төлс хүлээд байгаа юм ерөөсөө байхгүй. Хоёрдугаар агарын бохирдлыг бууруулахад нэг том хүчин зүйл бол агаар бохирдуулагчийн хүүсүүрийнхээ тоог бууруулах эсвэл хорвоо чанарыг багасгах гэдэг хоёр л өгүүлбэр байна. Өнөөдрийн байдлаар сайжруулсан шахмал төлж борлуулах 600 цаг ажиллаж байна. Эдгээр цагуудад өдөртөө 2500-аас 3600 тонн төлшийг борлуулж байна. Өнгөрсөн жил өрчин жилийн сайжруулсан шахмал төлшний чанар өөрчлөгдсөнөө гэвэл өөрчлөгдөөгүй. За энэ дөр бол тогтмол хяналт нь хийгдээ явж байгаа. За тэгэд өнөөдрийн байдлаар болохоор зэрэг бидэнд сайжруулсан шахмал түлшийг үйлдвэрлэх одоо төв үндсэн түүхийн буюу эрчим хүчний баяжуулсан нөөц маань 401,000 тонныг бид нар бол нөөцлөөд байна. За үүнээс гадна болохоор гадаадас болон дотоодоос барьцалдуулагч хэдийн 1700 тонн нөөцтэй байна. Энэ нь өөрөөр хэлбэл нэг 17-20 хоногийн нөөц байгаа. За шуудааны хувьд болохоор зэрэг 25 кг-аас авах хэмжээний шуудаа болохоор зэрэг 300,000. За энэ нь болохоор зэрэг 14-5 хоногийн нөөц байгаа. А үүнээс гадна 100 кг-аар эргээд тоонор савлах түлшээ бид нар тооцох юм бол нэг сар илүүтэй хугацааны түлш үйлдвэрлэхэд аливаа нэгэн саатал үүсэхгүй байдлаар энэ ажлыг зохион байгуулалт явж байна. За стандартын зохионоос сайжруулсан түлшний шаталтыг бүрэн явуулдаг угарын хинэрслэг бууруулах давуу талтай юм а. Уламжлалт зууханд 5 кг түлшийг түлхэхэд 2-3 цаг шатдаг бол стандартын зууханд түлхэхэд 4-5 цаг шаталт үргэлжилдэг байна. Мөн угарын хинт ордож байгаа нийт дуудлагын дийлэнх хувийг нь уламжлалт зуухтай өрхөд эзэлж байна.